За энэ хол цайда та одоо сайдаар ажиллаад ямар хугацаа өнгөрч вөө? Ийм өчигдөр хурж ирсэн юм шиг тийм байнлээ, ийм байнлээ. Тэг тэх юм байнлээ. Тэдэн төрийн бас байгууллага байд юм байнлээ гэд. Өчтөө золонтой хүмүүсийнхэн тоогч мэдхгүй. Төрийн бас байгууллагуудынхаа юу шаардж хашгирж байгааг арга орж байгаагч мэдхгүй. Ийм ачин хүний эрх үстгэлээр ингэж хариулж болохгүй. Өчтөр эрүүл мэндийн яамны гадаа хөшлөн бэрхшээлтэй хүмүүс ээж дээ тэрүүлсэн ингэ хүмүүс үндэ одоо Монгол улсад энэ хүүхэд нь хөшлөн бэрхшээлтэй төрсөн нь үнэхээр ямар хувь заяа вэ гэдэг ингээд арга бараа сууж байна. Энэ хүүхдүүдийн эм тарианы асуудлыг би удаа дараа танаас асуусан. Энэ нэг гурван төрлийн эм байд юм байна. Чанартай эмээр нь хангаад өгөөч. Зарим хүмүүс нь хулгайгаар тэр чанартай эмээ нь оруулж ирж хагаад хууль хяналтын байгууллагад баригддаг юм байна. Энэ хөшлөн бэрхшээлтэй хүүхдүүдийн одоо асуудлыг яах вэ? Завханд одоо 600 хүүхэд ингээд бүр цаашаачгүй найшаачгүй ингээд дээшээ тэнгэр хоол доошо газар хатуу ингээд байж гин. Ямар бодлого барьж энэ өвчтөө хүмүүс, энэ хавдартай хүмүүс хөшлийн бэрхшээлтэй хүүхдүүдээ цааш нь юу нэг яах гээд байгаа юм бэ? Судалж байна, бүтэж байна, болж байна гэд ингээд яриа суугаад байна. За энэ дээр яг гол мэдээлэлүүд өг гол чухал бол бас биеийнээ загнаж асуудал тандаад ич хэрэггүй шүү. Хурал болгон дээр чи сайд нар битээ загнаад дандаа. Гэхдээ хинээ баяр сайхан гişүүн ээ баяр ганц завхан биш. За одоо сандаг очир гişүүн асуултаа асууя. Удаа дараа миний одоо үг хэлэх асуулт асуух тайлбар авах эрхэнд ингээд халдаж байгаа учраас өнөөдрийн байнгын ураг хорон хорон дээр асуулт асуух тайлбар авах дээр огт халдаагүй шүү. Завхны одоо хүн загнадаг аймгийн байнгын ураг шиг болохгүй байх дээр л анхаараа. Одоо ард иргэдийн ихтгэл сэтгэлийг аваад тэднийг төлөөлөөд дуу хоолой болж байгаа гişүүний хувьд би салбарын сайдаас бодлого асууж байгаа болохоос биш байнгын ураганы даргаас араас нь тайлбар авах юм уу? Эсвэл одоо миний үг хэлж байгаа шүүмжлэлтэй хандах юм уу? Бухимдаад одоо зарчим ярьж хахад загинжин гэж одоо ингэж микрофон дээрээ хэлж байгаа энэ болгон ч юм бол үндэ зөксгүй шүү гэдгийг бас их хурлын гишүүний зүгээс бас танд хэлхийг хүсэж байна.